За баярлалаа. Та бүхэн их өдрийн амланг айлтгая. За үнэхээр байнгын орон дээр бид нар асуусан. За баярсагийн гишүүнээ ч гэсэн нийт эрүүл мэндийн тухай асуудал бас энэ тал руу чиглэгдэж байгаа болов уу гэж би бодож байна. За би өрхийн эрүүл мэндийн төв болон сумын эрүүл мэндийн төвүүдийн хүний нөөцийн асуудалтай тэнд үйлчлэхээ үзүүлж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудын маань үйлчлэхээ үзүүлэх тэр чадвар чадамж болоо тэр боломж болцоод хэр байгаа юм бэ гэдэг асуултыг асууж байсан. Яг энэ чиглэлээр өрхийн эрүүл мэндийн төв болоо сумын өрхийн эрүүл мэндийн төвүүд нь одоо нийтийн эрүүл мэнд рүү чиглэсэн одоо бүлэг иргэдэд эрүүл мэндийн боловсрол олгох анхан шатны тусламж үйлчлэгээ үзүүлэх за мөн хүн амын эрүүл мэндийг урьдчилан сэргийлэх хин одоо үүргийг хүлээсэн байдаг. Яг энэ үүрэг эдлэгдэх тэр боломж нь ер нь өрхийн эрүүл мэндийн төв болон анхан шатны эмнэлгүүдөд сумын эмнэлгүүдэд ер нь хэр байна мэ гэдэг зүйлийг асуух гэсэн юм аа. За яг энэ бүхэн нь өөрөөр хэлэх юм бол нөгөөх эрүүл мэндийн сайтын тушаалаар батлагддаг эрүүл мэндийн оншин хамааралтай бүлгийн жагсаалтанд ордгүй. Өөрөөр хэлэх юм бол нэгэнт үүрэг хүлээсэн өрхийн эрүүл мэндийн төв болон сумын эмнэлгүүд маань энэ үйлчлэгээ үзүүлснээрээ нөгөө гүйцэтгэлээрээ санхүүж тэр санхүүжилтэнд нь одоо нөлөө үзүүлдэггүй гэдэг асуултыг нэгдүгээрт асууя. За хоёрдугаарт нь би бас оршилгооны тал дээр илүүтэй их анхаараач ургийн гажиг төрөлт маш их байна гэдэг зүйлийг ихээр тавьж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд төрсний дараа биш ургийн явцад нь бид нар илрүүлэх ёстой гэдэг зүйлийг ярьсан. За эрүүл мэндийн сайд бас дөрвөн оршилгооны төвийг бий болгож байгаа гэдгээр ярьлаа. Сая гишүүний асуултанд хариулахдаа нейрон скрилинг мэн үйлчилгээ тийм ээ нийтдээ 25216 их үйлчлүүлсэн гэж байна. За бид юутайш одоо энэ дөрвөн төвөөр оршилгоогоо хийдэг болох нэ. Тэгэл бид нар шалтгааныг олох ёстой. Яагаад ургийн гажигтай хөвгдүүд нэмэгдээд байна тийм ээ? Яагаад ургийн гажиг нэмэгдээд байна? Агаар орчноос болоод байна уу? Үнэхээр идэж уулж байгаа зүйлээс болоод байна уу? Энэ дээр судалгаа хийгдэж байгаа вэ гэдэг асуултыг тавих гэсэн юм аа. За нөгөө тэгүр одоо хөгжлийн бэрхшээл дээр нэг эрхийн тухай хууль орж ирнэ. Хөдлөмөр нийгмийн хамгааллын яамнаас боловсруулж байгаа. Би аюур сайхан сайд болон энэ хамгаалын сайдтай тус туснаа уулзаад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг яг энэ хуулийн хэрхэн яаж тусах юм гэдэг асуудлаар ярь санал солилцсон. Энэ хамгаалын сайд ерөнхийдөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд чиглэсэн тогтолцооны өөрчлөлтийг яа гэдэг зүйлийг ярьж байгаа. Сайд өөрөө тогтолцоо өөрчлөхийн тулд бас ажиллаж байна. Энэ дээр энэ хуульд сайдаа яг хамтарч чадчихэв нүү. Би яагаад гэвэл энийг аль нэгэн яамд ариал хамааруулан үлдэмэргүй байна. Өөрөөр хэлэх юм бол эрүүл мэндийн үшээ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхээ тэгвэл эрүүл мэндийн яам хариуцаад боловсрлыг нь боловсрлын яам хариуцаад халамж үйлчлэгийн хөдлөмөр нийгмийн хамгаалал яам гэж орхигдуулгүйгээр энэ гурван яам хамтдаа тогтолцооны шинжилгийг хийж чадах хавас хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд иргэнлүү чиглэсэн үйл ажиллагаа бид нарт бүхэлд нь хийж чадах болов уу гэж би харж байгаа. Энэ дээр бас таны саналыг сонсё. Нэгэн сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн одоо удирдлагаас ирсэн байгаа учраас. За энэ холсод За жаргалмаа гүшний асуултанд хариулъя. За би хамгийн сүүлийн асуултанд хариулаад өмнөхийн буян тогтох дараа хариулж байгаа. За бид нэг хамгийн сайд битээр бас уулзсаа. Яг ялангуяа энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн асуудлыг бол надлан бас 9 сард бид нэг газар дээр нь очиж тэгээ сургалтын төв одоо ямар боловсрол олгож байгаа энэ одоо тусламж үйлчлэгэн яаж явагдах талаар бас газар дээр нь танилцчихсэн. Энэ онд ч гэсэн бид бас хэд хэдэн газар дээр очиж нөхцөл байдлаа танилцсан. Тэгээд ерөнхийдөө хөдлөмөр нийгмийн хамгааллын яам за боловсрол шинжилгээ ухааны яамтайгаа бол хамтраад энэ дээр ялангуяа бид бүхэн бол юу гэж тохирч байгаа вэ гэхдээ яг таны хэлж байгаа шиг юм цогцоор нь энийг нэг мөр шийдъя. Тэгэхгүй бол одоо ингээд бас яг таны хэлдэг шиг нэг нэг яам нь ингээд харьд хэсэг хэсгээрээ тусламж үйлчлэгийг авчаад одоо энэ дунд нь бас энэ чаас яг тийм хэрэгжилтэн дээр тийм дөрвтө үр дүн гарахгүй байгаа учраас бид бүхэн хоёр сайд бол ямар ч зүйл ярилцаад энэ ч ямар ч цогц нэг тогтолцоог нь бий болгож өгё гэдэг дээр бол санал нэгтэй байгаа. Тэгээ энэ ажлууд маань 23 оноос хийгдээд эхэлнэ гэдэг юм таньд хэлж. За 87 гүцэж ирлээ. За жаргалмаа гүшиний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн яам буян тогтоох. За анхан шатны эрүүл мэндийн байгууллагад ажиллаж байгаа эмнэлгийн мэрэгчлэнүүд яг одоо явж байгаа тусламж үйлчлэгийг үзүүлэхэд мэрэгжлийн чадамж хэр байна вэ? Бид бол анхан шатны эрүүл мэндийн байгууллага бол манай системийн хувьд бол хаалга барих тусламж үйлчлэгийг үзүүлдэг төрөн сайдд орсон хамгийн одоо чухал хэсгээр ажиллаж байгаа. За яг энэ одоо секторт ажиллаж байгаа албан мэрэгчлүүдийг чадварчлуулах асуудал бол эрүүл мэндийн яамны хувьд хамгийн чухал асуудлуудын нэг ээ.
бид ч бас энэ тал дээр бол байнга одоо орон нутгийн эрүүл мэндийн байгууллагын одоо удирдлагуудаар дамжуулж чадварчлах сургалтыг бол богино хугацааны сургалтуудыг бол хийж явж байна. Жил болгоно бол яг энэ чиглэлээр хийдэг. За та тухайлж одоо оншин хамааралтай бүлгээр санхүүжилт авахд энэ чадамж нь хэр байна гэхээр за анхан шатны эрүүл мэндийн байгууллаас өрхийн эрүүл мэндийн төвүүд бол вакцины дөрвөн төрлийн тусламж үүсгэж авчихсан. Энэ дээр бол хайрцангуй гайгүй. Таних бол илүү тодруулж асуусан зүйл бол сумын эрүүл мэндийн төв их болох гэж бодож байна. Сумын эрүүл мэндийн төв дээр лавлагаа шатлалын оншин хамааралтай бүлгээс дөрвөн чиглэлээр тусламж үйлчилгээ авж байгаа. За энэ нь бол бас энэ сумын эрүүл мэндийн төвүүдийн хувьд бас санхүүжилттэй бас нэмэгдүүлэх юм боломж гэж үзэж байгаа. Тэгэхээр дөрвөн төрөл дээр жишээлбэл төргөн тусламж, яаралтай тусламж, за хэвтийн эмчилүүлэх, хэцэрэг энэ тусламж үйлчилгээнд за дээр нь шүдний тусламж үйлчилгээ байгаа. За хэвтийн эмчилүүлэх болно. Яаралтай төргөн тусламжийн хувьд бол өмнө нь бол хуучны эрүүл мэндийн даатгалын санхүүжилтээр гүйцэтгэлээр аваа явж ирсэн. Энэ дээр бол чадамжийн асуудал хайрцангуй гайгүй. За эрүүл мэндийн яамнаас бол барьж байгаа зүйл бол энэ яаж одоо 300 гаруй сумын эрүүл мэндийн төвүүд дээр шүдний тусламж үйлчилгээ үзүүлэх асуудлыг чадварчлуулах асуудал хамгийн чухал болчиход байгаа. За 200 гаруй сумын эрүүл мэндийн төв дээр бол яг энэ шүдний амны хүндийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх чадамж хараахан бүрдээг байгаа. Тэгэхээр бид бол яг энэ чиглэлээр бол хүний нөөцийн болоод за тоног төхөөрөмжийг одоо бэхжүүлэх чиглэлээр ойрын жилүүдэд бол ажиллана. Өнгөрсөн жилийн хувьд ч гэсэн бид нар бас нэлээд одоо нэлээдгүй олон сум дээр бас энэ тоног төхөөрөмжтэй холбоотой бэхжүүлтийг хийсэн. За хүний нөөц дээр ямар асуудал гардаг вэ гэхээр яг одоо шүдний эмчээр мэрэгсэн эмчсэр шууд одоо сумын эрүүл мэндийн төв дээр очиж ажиллах энэ болцоо тэдний хүсэл сонирхол бол хараахан бол байхгүй байна. Шүдний салбарын тусламж үйлчлэгээ бол усан хэмжээндээ аваад үцхэд нэлээд дийлэнх хувь нь бол хувийн хвшил дээр явдаг. Тэгэхээр шүдний одоо эмчээр төгсөж байгаа эмчсэр сум руу явах хэсээ илүү нөгөө төвлөрсөн газараа ажиллах, төвлөрсөн газар дээр хувийн хвшилд ажиллах сонирхол нь илүү төлөвгүй байгаа нь бас энэ бодлогыг цаашаа үр дүнтэй аваа явахад бас саад бэрхшээл болж байгаа. За бодрчин жагалмаа гэж тодорхойлъё нэг минут. А буян тогтогдоргаа би түр ингэж асуусан. Өрхийн эрүүл мэндийн төвүүдэд нийгмийн эрүүл мэндийн ажилтан дутагдaltaй байгаа. Өрхийн эрүүл мэндийн төв үзүүлэх үйл ажиллагаанд бүлэг хүн амд эрүүл мэндийн боловсрол олгох ийм залт тусгагдсан байдаг. Тэд ийм үйлчлэгээ үзүүлдэг. Энэ нь оншин хамааралтай бүлгийн жагсаалтанд нь ордгоо. Энд хүмүүс ажил хийсэн болж гүйцэтгэлд нь санхүүд цалинд нь нэмэгдгүү гэж асуусан. Сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв утасны хамаарал, тоглоомын хамаарлын одоо тийм ээ нөхцөл байдал хэр байна вэ? Бид үүн дээр урдчин сэргийлэх нөгөө нийгмийн эрүүл мэндийн нийтийн эрүүл мэндэд чиглэсэн сурхал сурталчилгаагаа хийж чадчихна уу? Яагаад ийм хүмүүс нэмэгдээд байна гэдэг асуултыг асууя. Нөгөө төвөр боловсрол сургуульд хичээл орж байгаа эрүүл мэндийн хичээл нь яг энэ тал руу чиглэгдсэн хичээл сургуульд нэмэгдэж чадсан уу? Энэ өөрөөр цаг үеийн нөхцөл байдлаар нэмэгдсэн ийм хамаарал учраас нэмэгдэж чадсан уу гэдэг асуултыг асууя. За 87 За нэмэлтээр хариулъя. Буян тогтох. За яг оншин хамааралтай бүлэг дээр бол энэ нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ бол өртөгчөөгөө байгаа. Үн гишүүний хэлсэн болов уу? Тэгэхээр бид нар бол энэ нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг аль талын өртөгрөө шингээж өгсөн гэхээр нэг иргэнээр тооцсон санхүүжилт дээр нь энийг нь оруулж өгсөн байдаг. Ерөнхийдөө бол нэг анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлж байгаа байгууллагад олгож байгаа нэг иргэнээр санхүүжиж байгаа санхүүжилтийн цаад агуулга нь нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг бэхжүүлэхэд чиглэгдсэн ийм одоо санхүүжилтийн хөшүүрэг байдаг. За тусламж үйлчилгээ нь бол яг тэр тусламж үйлчилгээнийхээ багцаараа тохиолдолд суурилсан аргаараа санхүүжилт нь авдаг ийм загвараар явдаг юм аа. За 88 За жаргалмаа гүшин асуултанд хариулъя. Сэтгэл зүйн эрүүл мэндийн үндэсний төв Баярмаа. За тэгэхээр жилдээ бол яг сэтгэл зүйн эрүүл мэндийн үндэсний төвд бол 300 орчим хүүхэд өсвөр насны хүүхдүүд бол одоо амбулаториор үзэгдээд явж байна. За энэний бол нэг 70-80% нь бол дэлгэцийн хамааралтай ийм хүүхдүүд бол хандж байгаа. За гол одоо хандж байгаа хүүхдүүд минь бол дандаа өсвөр насны эрэгтэй хүүхдүүд илүү байгаа. За тийм учраас энэ рүү чиглэсэн зорилтод арга хэмжээ олгож
голд эхэлж байгаа нас нь бол 10-12 нас буюу за эрүүл мэндийн хичээлийн багангийн боловсрол олгох дээр бол тусгайлан цахим хэрэглээгээд за эрүүл мэндийн хичээлийн 6 агуулгын 4-р агуулга нь бол хорц туршилтсан бүлэг байгаа. За тэрний одоо яг 0-4-өөс 6-р ангийнх дээр нь бол яг энэ дэлгэцийн хамарлын агуулга бол орсон байгаа. Тэгээ хорц